Төгсгөл аймгийн хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн төвийн дэргэдэх дугуйлан хөгжлийн хөтөлбөр. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн өөрийн авьяас нөөц боломжийг илрүүлэх, өөртөө итгэх итгэл нэмэгдүүлэх, нийгмийн харилцаанд бие даан эрх тэгш оролцох чадварыг бий болгох зорилгоор хүүхд хөгжил хөтөлбөрийг аймгийн хүүхэд гэр бүл хөгжил хамгааллын газартай хамтран дугуйлан хэлбэрээр хэрэгжүүлж байна. Одоогийн байдлаар бадминтон, уран зураг болон хар зураг, гар урлал, амьдрах ухаан, гаралтад хөгжим, шатар, ахиллес гүйлтийн хөтөлбөр, ширээний теннис, мэдээлэл технологи, дохионы хэл, англи хэл зэрэг 11 төрлийн дугуйланд 83 хүүхэд 9 том хүн хамрагдаж байна. Авьяас чадвараа нээн хөгжүүлэх хүсэлтэй хүүхдүүд болон тэдний эцэг эх асран хамгаалагч 77 тэг 7 30 тэг 4 94 66 17 77 утсаар холбогдож төвийн дэргэдэх дугуйланд бүртгүүлнэ.